Hello. За, Стамбул газардаад бараг цаг болж байна. Ингээд Туркд 2 жил цаг өдөр ирээд ямар бэлэгтэй ирснээ одоо та нарт харуулъя. За, нэгдүгээрт одоо чи яг яагаад ингэ сагсан юм ч юм уу тийм болж байгаа юм. За, нэгдүгээрт бол энэ күүчүүч бүр 1 кг-тай күүчүүч. За, яагаад энийг Угаасаа энэ Солонгос хоол аймар үнэтэй, тэгээд нэг идэж чадахгүй болохоор эртээ солонгос хоол хийгээд хүртэж авсан. Эндээс үл юм аа. Хоол их гэж авсан чинь солонгос хоол би ч дуртай. Энэ та дээр авсан. Энэ хэрэг заадаг гэж 25. Нэг нь. За, булак нэг. За, хоёрдугаар Эстимогийн сүйт хэлэг борцох. Би дээр үү? Тэр 8 гарчаа байгаа. Аа, батай. Яг бас талх молоко аймар их тий. Тэгээд Монголын өдрийн Монкондын энэ молоко авчирсан байна. Энэ уг нь молоко яг Орос дэлгүүр мэлгүүр байдаг та гэхдээ аймар үнэтэй байдаг. Гэсэн мөртлөө хугацаа нь л бараг дуусч байгаа. Хугацаа дуусч байгаа. Яг амссан. Амсан. Ноо, би бол молоко юм. Гоё гоё. Маш муу. Одоо Оросын. За, дараагийнх нь хуршхан брендийн самар. Оо, чи ба. Дараа нь өдөр Гоё гоё, би бүр ингэж бид нэг дор ингэж бод мөрөд. Аа, одоо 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 одоо. Ноо, гоё. За, дараагийн брэнд. Энэ хар байдаг юм уу? Хоёр хүнчээ. За. Аа, хамгийн гоё амттай ааруул. Миний Монгол ааруул. За, баярлалаа. За, гурван ширхэг сайхан нүүрний милк маск авсан байна. За, Монголын хатан сүүдээ авсан байна. Энэ жаам бас мумаа санагдана. За, биеийн яс арчилгаанд энэ хамгийн гоё нөө пичтэй. Энэ тос мөн биз дээ. Body cleanser. Body cleanser. Тосны юм юм юм. За, чигээр санал. За, одоо энэ нэг хүсээдсэн захиалсан молоко энийг авсан. Энэ хоёр хэр өөр вэ? Энэ нь илүү юм шал тустай бод юм уу? Бичээс илүү. Юу ч. За, SS фармын нарны тос маш сайн хамгаалдаг гоё бүтэцтэй. Яг энэний адилхан нэг Topic cream-ийн яг иймэрхүү өнгөтэй Topic cream Монголын брендийн нарны тос тэр өстэй нүм хог. За, дараагийнх нь Энэ нарны тос ерөөсөө уурч юм уу? Аав ээжийн гэртээ хайлаад шар тосыг гаргаад авсан шинэ цоо шинэ шар тос. Аа, баярлалаа. Юу гоо. Яг л Таалал таалал. Оо, хоёр авсан. Хоёр. Энэ ямар юм бэ? За, Монголын хамгийн гоё чихэр. Монголын үйлдвэрлэдэг чихрүүдээс хамгийн гоё амттай. Бусад нөгөө том том чихэр тэр нь болохоор жоохон аймар нэ. Энэ хамгийн гоё. За. Аа, яг энийг амсаж Амссан. Энэ хамгийн гоё. Амин надад. Гоё. За, мис оны арван мас. За, баярлалаа. Түрний гоё юм. Энэ нөгөө гоё тарамсай бас юм. За, аав ээжийн нүд явуулсан гурван ширхэг. Вакуумд явуулсан борц. Баярлалаа. Одоо энийг би бараг 4-5 сар. За, кимчи. За, сугны тос юу лээ? Ус. За, Юу дээр юм. Энэ яа таа. Үгүй ягаан гоё. Цэвэр нь болохоор арай нэг зүгээр энгийн ясна. Ягаан болохоор энэ зүгээр. Юу? За, нөгөө алдартай захиад байсан 395 гэсэн. Яг оригинал нь шүү. За, fix mist. Citron Max толгойн. Хоёр ашиглаа. Нэг л авсан. Нэг хэрэг болж магадгүй. За, май мицеллер ус. Юу юм? Юу юм? Сис фармын май мицеллер ус. Аа, Цэвэрлэгийн мицеллер ус. Мицеллер ус. Юу будаг. Тийм, будаг. Тонер анва шампунь байна. Амжуулах байна. За, Яг.